энэ доктор ороог нэг гурван зүйл байгаа. Энийг дараагийн юм дээр хин зэрэг сайтай маш сайн анхаарат энэ нэмэгдлийн төв дээр оруулж өгөөч гэж зүвчих. Нэгдүгээр нь үе үеийн үндсэн хуулийг баталсан тэр хүмүүсийг оруулж өгөөч. Анхны үндсэн хуулийг баталсан хүн амьд байгаа. Тэр Ахмад Дайчи амьд байгаа юм чинь тэр хүмүүс амьд байгаа. Дараагийн үндсэн хуулийг шинжилж баталсан хүмүүс амьд байгаа. Тэгэхээр зөвхөн 92 оны үндсэн хуулийг баталсан хүмүүст болгоно, бус нь болохгүй гэдэг нэг бол өөрчлөлт хэрэгтэй гэж ингэж бодож байна. Хоёр дахь асуудал. Энэ Монгол улсын хөгжил цэцгэлэлт, түүх соёл, зан заншил, уламжлал энэ Монголын нэр хүндийг дэлхийд өсгөх чиглэлд томоохон нээлт хийсэн. Ийм одоо эрдэмтэн судлаачид энэ хүмүүсийн одоо айлдрах авьяаг үнэлж бас нэмэгдэл олгож явах ёстой гэж ингэж бодож байна. Гурав дахь асуудал. Монгол улсыг төлөөлж төрийн даалгавраар гадаадд үүрэг гүйцэтгэж яваад ирсэн хүмүүс байж болно. Цэргийн үүрэг гүйцэтгэж яваад ирсэн. Магадгүй гадаадд цэргийн үүрэг гүйцэтгэж яваад бас тодорхой хэмжээгээр эрсдэлт ороод ирсэн хүмүүс байж болно. Амьдрал баян. Мөн түншлэн одоо дипломат албанд олон жил зүтгээд тэгээд тэр олон жил зүтгээд дипломат албанаас ирээд бууцсан онцгой бүрэн эрхтгэлчин сайд олон улсын байгууллагад олон жил ажиллаад ирсэн энэ Монголын нэр хүндийг олон улсад өргөж яваад ирсэн энэ хүмүүсийг бас одоо үтэл насанд нь харах нэмэгдэл олох юм байх хэвээр. За дараагийн асуудал юу вэ гэхээр зэрэг иргэний эрд зориг гаргаад гал ус, терроризм, халдлага, ян зэнзийн тиймийг таслан зогсоох зорилгоор зориг гаргаж орсон ийм хүмүүсийг бас энэ нэмэгдэл томруулах тал дээр дараа дараагийн юм дээр анхаарч өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа.